Сайн байна уу? Удаагийн vlog дугаар 22-т давтай Марил. Өнөөдрийнхэн дугаараар Китакюшу аяллаахан 2-р өдрийн танилцуулга видеог хүргэж байна. Өнөөдрийн маршрутын хувьд гэвэл за дэлхийн томоохон үйлдвэрүүд болох Toyota Motors болон Nippon Steel компани үйлдвэрүүдээр зочлох байгаа. Харамсалтай нь тэдгээр үйлдвэрүүдэд маань бол дотор нь бичлэг хийх хориотой байсан учраас тэр талаар танилцуулах хүргэж чадахгүй. Харин эдгээр үйлдвэрүүдийн хажуугаар мөн за Higashida Aeon худалдааны төв болон за нэг нь томоохон түүхэн газар бол Higashida Blast Furnace, за Higashida тэсэлгээт үйлдвэрийн газар юм уу да. Эдгээр газруудаар зочлох болно. За, Китакюшу хот маань бол ерөнхийдөө Фукуока префектур буюу Фукуока аймагт бол хоёр дахь том хот байгаа. За, энэхүү хот нь бол бид бүгдийн анзаарснаар нэлээд ажилтур хөгжсөн, ажилтур тал руугаа чиглэсэн ийм хот байсан. За, ингээд Toyota Motors компанид ирлээ. Өнөөдрийн маань танилцсан үйлдвэр маань бол зөвхөн Lexus автомашин үйлдвэрлэдэг үйлдвэр маань байсан. За, эхлээд үзэсгэлэнгийнхэн танхимаар зочирсны дараагаар бид нар яг үйлдвэрийн процесстэй нь бол танилцсан. За, миний хувьд бол яг Transformers компани Transformers-ийг ингээд бодитоор харж байгаа юм шиг тийм сэтгэл төрсэн. За, үүний Toyota Motors-аар зочилсны дараагаар энэ Higashida гэдэг нь тэсэлгээт зуух одоо энэ түүхэн газарт ирсэж сонирхсон. За, энэ болохоор 1901 оноос бол үйл ажиллагаа эхлээд за 72 он хүртэл үйл ажиллагаа явуулж байсан. За, ийм бас түүхэн ийм сонирхолтой газраар зочилсан. If I was born to make you laugh, I'd cherish every moment, or I'd take a photograph. If I was born to make you laugh, if I was the one she called and laughed. Ингэж нэг юм үдийн цайгаа уудаг юм байжээ. За, энэ арх шиг харагдаж байгаа ч үнэндээ ус байгаа шүү. If I had a girl like Emily, if I had a girl like Emily, I'd smile all the time, be as happy as could be. If I had a girl like Emily. Крисмасын өмнө хүм байсан учраас за бүх дэлгүүр, бүх албан байгууллагууд маань Крисмасын уур амьсгал орчихсон. Бүх газар Крисмасын чимэглэлтэй, бүх газар Крисмасын хямдралууд завлагдчихсан байсан. Lord, I comfort it till you might be well and clear. If I were born to dry your tears, she was the girl the women knew.
If she was a girl woman, I love her forever, Lord, I'd treat her like a queen. She was a girl in my dream. Oh, if I had a girl like Emily, if I had a girl like Emily, I'd smile all the time, be as happy as me. If I had a girl like Emily, if I had a girl, would if I had a girl. Мэдээж өдрийн хоорон болсон ай кофега уухгүй бол болохгүй. За, Starbucks-т gingerbread latte-гээ, за Christmas-ийнхэн бас тусгай менюг захиалж уусан. Үнэхээр амттай байсан. Out on the wall night and the moon is mine. Won't you hit me by surprise? Won't you hit me by surprise? Автос руугаа бүх цасанда донат хараад тесэлгүй донат аваад идчихсэн. Ууг нь чихэрлэг идэх юм а багасгана гэсэн төлөвлөгөөтэй байсан ба тэр үнэхээр чадсангүй. За, Nippon Steel компани хаваас үзэсгэлэнгийн танхимд ирчгээд байна. За, дэлхийн бол томоохон төмөр үйлдвэрлэлийн компани. За, жижиг ундааны лазнаас ахуулаа. За, энэ машины тоноглолууд. За, цаашлаад мөн галт тэргийн одоо зам хүртэл одоо бүгдийг одоо хийдэг ийм мундаг том байгууллагатай танилцлаа. За, үүнээс цааш өмнө хэлсэн зүйл үүнээс цааших бол үйлдвэрлэлийн процессыг бол харамсалтай бичих боломжгүй байсан. За, үнэхээр бишрэм, үнэхээр сүрдэм юм гайхалтай том үйлдвэрлэлтэй танилцсандаа бол маш их баяртай байгаа. Дараагийн танилцсан машины сонирхолтой байгууллага маань бол энэ хөө Хигашида оршин суугчдын юм төв байна. За, энэ төв маань яадаг газар вэ гэхээр одоо энэ хотын гудамжууд дундуур одоо явсан эдгээр голуудах хогийг олоод цэвэрлдэг юм хүмүүс байгаа. За, энд ажиллаж байгаа эдгээр бүх хүмүүс маань бол зөвхөн одоо энэ нутгийнхаа оршин суугчид ямар нэгэн цалин авдаггүй бүгд сайн дураараа өөрсдийнхөө одоо хүрээлэн буй орчныг өөрсдийнхөө эрүүл мэндийн төлөө ингэж ажиллаж ингэж хотоо цэвэр цэмцгэр байлгадаг ийм мундаг хүмүүс.
маргаашийн хувьд бид Китакио шуугатаа орхиод Нагасаки хотод очиж Нагасаки хотод ахиад нэг шинэ хоёр өдрийг өнгөрүүлэх байгаа. Тийм учраас за сүүлийн өдөр маань учраас за энэ хүү хоттой ахиад нэг танилцъя. Ахиад явж үзээгүй газараараа бас явж үзье гэж одоо хэдийгээр ядарсан гэсэн найр маань хүрэхгүй байлаа. Тэгээд жаал гадуур алхацгаая. Өнөөдөр 2019 оны 12 сарын 18-ны өдөр. За, Китакюшу хотын орхоос өмнө гэгээтэй байхад нь за Кокуро Кастл, Кокуро одоо ортныг өдрийн цагаар ямар харагддгийг үзэх гээд өглөөний 6 цагт ингээд явж байна. За ингээ Китакюшу хотод орхоод Нагасаки хотын зүг явж байна. Нагасаки хот маань бол Китакюшу хотоос 2 цаг 30 минут машинаар явах зайтай юм газар байсан. За Китакюшу хотыгаа бодвол за илүү entertainment талаараа илүү хөгжсөн хот юм уу да гэж ойлгосон. За бас нэгэн зүйл гэх юм бол Нагасаки хот маань мөн Хиросима хотын адил 1945 онд бол атомын бомбог онд бол юм өртсөн юм хот байгаа. If we look back when we die, the life we left behind, no matter all our sins. За өнөөдрийн Нагасаки хот руу очих эхний газар маань бол Western Bosch буюу за орчуулах юм бол House at the Woods гэдэг. За энэ нь Нидерландын Нидерланд одоо өнгө үзэмжийг илэрхийлсэн юм Дема парк байгаа. За энэхүү Дема паркт маань юу байдгүй гэхээр одоо Нидерланд Голланд хевшинжийг харуулсан за зочид буудлууд, театр, музей, дэлгүүр, ресторанууд гээд маш олон зүйл одоо үзэж сонирхох маш олон зүйлс энд бол байдаг. За мөн бас 3D шүлгийн технологийн одоо тийм музейнууд мөн бас байгаа. За энэхүү паркийн маань зардал нь хэм бол том хүн 5600 yen, хүүхэд 4400 yen. За мөн бас яг энэ Крисмасын үеэр хэрвээ та бүхэн зочлох юм бол за шөнийн цагаар бол маш гоё гэрлэн чимэглэлүүдийг харах боломжтой ийм үзэсгэлэнтэй парк руу явж байна. За паркийнхаа өмнө нь болохоор энэхүү ус цэвэршүүлэх энэхүү байгууламжаар мөн сонирхсан байгаа.
За энэ хүү гайдын маань хэлж байгаагаар бол яг энэ хүү парк маань 1992 онд бол яг нээлттэй хийсэн. За түүнээс өмнө энэ хүү газар маань бол усны асуудалтай ямар ч одоо ургамал мод одоо тийм байгаагүй энэ хүү газарт энэ хүү одоо энэ ус цэвэршүүлэх энэ хүү байгууламжийг бариад за ингээд бүх газруудад маань мод тариад тэ цэцэг навч тариад ингээд зүгээр юу ч байхгүй байсан энэ хүү жижигхэн одоо газраас одоо ийм одоо юм үзэгдлэнтэй бас ингээд маш олон жуулчдыг одоо ингээд татдаг ийм гайхалтай газрыг бий болгосон. Thank you.